За, энэ хаврын чуулганы хугацаанд нэлээд олон хуулийн төсөл дээр санаачилж өргөн барьсан. За, тэгээ хамгийн гол цаг заваа зарцуулсан зүйл бол энэ тасралтгүй ажилласан, олон удаа ажлын хэсэг хуралдаж, шөнө оройтож олон хоногоор ажилласан хууль бол гэр бүлийн тухай хууль байлаа. Тэгээ гэр бүлийн тухай хууль дөрвөн парламент дамжиж, за нийтдээ Монгол Улсын засгийн газраас тав дахь удаага өргөн барьсан ийм урт настай хуулийн төсөл байсан. Өргөн бариад буцаагддаг, дандаа буцаагддаг байсан. Энэ удаа хууль зүйн дотоод хэргийн яамнаас өргөн мэдүүлсэн хуулийн төсөл дээр ажлын хэсгийн ахлагчаар томилогдоод энэ чуулганы бүрэн эрхийн хугацаанд маш сайн төвлөрч ажиллалаа. Гэр бүлийн тухай хуулийн шинэчлэн найруулснаар бид нар өнгөрсөн 27 жилийн турш 1999 онд гэр бүлийн тухай хууль батлагдсанаас хойш үүсээд ирсэн шүүх болоод, за иргэд хоорондоо шүүхтэр харилцаж байгаа маргаан болоод иргэд хооронд үүсээд ирсэн эрх зүйн зохицуулалт шаардлагатай маш олон асуудлуудыг бид нар шийдлээ. Их хурлын дарга маань гэр бүлийн тухай хуулийг батлахад ерөнхийдөө бүгд нэг дурдаад хэлсэн. Хамгийн гол нь бид нар хүүхдийн ашиг сонирхлыг нэгдүгээр тавьж асран тэтгэх, тэжээн тэтгэхтэй холбоотой харилцаа, үрчлэлтэй холбоотой харилцаа, гэрлэгчдийн хоорондын харилцаа, хамтын амьдрал гэсэн одоо дундын эд хөрөнгө, асран хамгаалалт гэдэг маш олон чиглэлүүдээр Монгол улсад дутагдаж ирсэн энэ эрх зүйн хэм хэмжээг баталсан ийм түүхийн үйл явдал боллоо. Бид хуулиа батлахдаа дэлхийн олон улс орнуудын жишиг, өнөөдөр дэлхий дээр ямар улсууд тэргүүнд явж байна, ямар улсуудын гэр бүлийн харилцаа илүү сайн зохицуулттай байна гэдгийг маш сайн судлахыг хичээсэн. Ийм ч учраас ер нь энэ хуулийн хэрэгжилт ингээд хэрэгжээд эхлэхэд бид нар ер нь олон улсын жишигт нийцсэн, за нэн ялангуяа Нэгдсэн Үндэсний байгууллага болон олон улсад батлагдсан конвенцүүдийг бүрэн хангасан гэр бүлийн эрх зүйн орчныг баталж чадлаа. 2027 оны 1-р сарын 1-ээс эхлээд хэрэгжинэ. За, наа гэр бүлийн процессын хуулиа бас өнөөдөр баталсан. Гэр бүлийн процессын хууль батлагдсанаас гэр бүлийн маргааныг шийдвэрлэх, байгуулагдсан ба гэр бүлийн шүүх үйл ажиллагаагаа явуулах ийм таатай нөхцлөөр хангадлаа.